2023 сүүлийн 40 жилийн турш улс төр, нийгэм эдийн засгийн гүн хямралд өртсөн Аргентин улс тартагтай тулж байв. Өдрөөс өдөрт өржлөгдөх мөнгөний ханш, ажилгүйдэл, ядуурал, авилгал гээд зарим нэг талаараа манай улсыг санагдуулан энэ улсын хувь заяа бараг сүйрэх төгсөн байлаа. Ийнхүү цөхрөлтөд автсан ард түмэн ч тухайн жилийнхээ 10 сард болсон ерөнхийлөгчийн сонгуулиар нэгэн маш дуулиантай сонирхолтой эрхмийг сонгосон юм. Энэ бол өөрийгөө либертар үзэл баримтлалтай анархо капиталист хэмээн тунхагласан эдийн засагч Хавьер Милей. Ерөнхийлөгчийн тангараг өргөсөн өдрөө л тэрээр ард түмэндээ хандаж хэлж байгаа юм. Бидэнд мөнгө байхгүй хэмээн зарлаж Аргентин улсыг жинхэнэ чөлөөт эдийн засгийн замаар загнуулахыг амлаж. Эхэндээ түүний энэ сүрхий даржин амлалтуудыг Аргентины ард түмэн ба олон улсын ажиглагчид, судлаач нар тийм ч амархан биелэх боломжгүй гэж үзэж байсан ч 2023 онд жилийн 211% инфляцтай байсан Аргентины эдийн засаг өдгөө 2.7% болтлоо буурч байнгын савлагаанд байдаг байсан мөнгөний ханш бараг анх удаа шахуу тогтворчсон байна. Энэ нь өөрөөр гэвэл 2023 оны эхэнд ердөө л 420 доллартай тэнцдэг байсан Аргентин хүний цалин өнөөдрийн байдлаар 1700 доллартай тэнцдэг болсон гэсэн үг юм. Харин энэ бүх үр дүн ердөө нэг жилийн дотор гарсан гэж та бод доо. Тиймээс бид өнөөдрийн бичлэгээрээ Аргентин улсын эдийн засагт тохиосон гайхамшигтай гэхийн үзэгдлийн талаар тайлбарлаж, Монгол улс энэ замналаар хөгжих боломжтой эсэхэд хариулт өгөхөөр оролдох болно. Видеогоо дуустал нь үзээрэй. Нэгдүгээр хэсэг, либертар үзэл санаа. Юун түрүүнд бичлэгийнхээ гол сэдвийг эхлүүлэхээсээ өмнө хэдүүлээ либертар үзэл гэж юу болох талаар мэдэж авцгаая. Либертар үзэл санааг бид хамгийн энгийнээр эдийн засаг дахь хувь хүний эрх чөлөөг дээдэлж, засгийн газрын оролцоог байж болох хамгийн бага хэмжээнд байх хэрэгтэй хэмээн үздэг улс төрийн онол юм. Гэхдээ арай ажих ойлгомжгүй байх. Дэлгэрүүлэх юм бол ойлгомжтой байх үүднээс танд нэгэн жишээг татъя. Бата хэмээх нэртэй нэгэн залуу байсан гэж бодъё. Тэрээр өөрийн хувийн бизнесийг явуулахаар нэгдүгээр хороололд нэгэн дэлгүүр нээжээ. Гэвч Бата хувийн дэлгүүрээ нээх гэж бөөн юм боллоо. Хамгийн эхлээд Бата дэлгүүрээ нээх гэтэл харьяа дүүргээсээ зөвшөөрөл авах хэрэгтэй болов. Даанч зөвшөөрөл нь гарч өгөхгүй, энэ ч даргын гарын үсэг, тэр ч даргын гарын үсэг гэж бараг бүтэн сар шахуу хөөцөлдөж байж арай гэж нэг юм зөвшөөрлөө олж авав. Дараа нь дэлгүүртээ мэргэжлийн хяналтын газраас хүнсний худалдааны үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл олж авах хэрэгтэй болов. Түүний дараа бас архи тамхины тусгай зөвшөөрөл, эрүүл ахуйн дүгнэлт, бүр байгаль орчны дүгнэлт гээд баахан хэрэггүй зөвшөөрлийг олж авах гэж төрийн төмөр нүүр хүнд суртал хоёрт алуулангаа алдав. Ингэж явсаар хөөрхий Бата маань арай ч тархиндаа цус харвуулчихгүйхэн шиг зөвшөөрлөө олж авчээ чаавас. Тиймээс одоо л нэг жинхэнэ дэлгүүрээ нээгээд алаад өгнө гэж бодож байв. Гэтэл түүнийг нэгэн зүйл хүлээж байлаа. Энэ бол татвар. Хэрвээ та Монгол улсын нутаг дэвсгэр дээр худалдаа үйлчилгээ эрхэлж байгаа л бол эхлээд аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, дараа нь НӨРТ мөн дэлгүүрийн ажилтнуудын нийгмийн даатгал, хувь хүний орлогын татвар, үйлдэл хөрөнгийн албан татвар гээд төр Батагийн бандаашнаас бараг бусад бүх зүйлээс нь татвар авч байв. Бас ядаж байхад Батагийн хажууд хэн нэг дарга цэргийнх нь хамаарал бүхий дэлгүүр нээгдэж Батад үзүүлдгээс арай их тусгай хөнгөлөлт давуу талуудыг үзүүлж гарлаа шүү. Ингэж Бата маань хэдий эхэн саруудаас чадaltaй байсан ч ашгүй нэг орлого олж эхлэв. Гэвч удалгүй өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн нэмэгдлээс үүдээд түүний зарлага нэхсэж орлого багассан. Ядаж байхад дэлгүүрээр нь орж гардаг хүмүүсийн худалдан авах чадвар нь эрс муудаад зээл тавих болов. Ийнхүү Бата маань Монголд бизнес хийх бол там гэдгийг ойлгоод дэлгүүрээ хааж Солонгос руу хар ажил хийхээр шийдэж. Түүнд нь ядаж Монголын төр хуруугаа дүрхэхгүй юм даа. За энэ бол одоо манай нийгэмд байгаа хэтэрхий их ноёлдог данхар төрийн эмгэнэл буюу бодит дүр зураг байгаа. Өнөөдөр бидний энэ цаг үед төрийн оролцоогүй зүйл гэж үгүй болж малчдад ямааныхан тоогоор мөнгө өгч гэр хорооллын айлуудад удаагүй зух тараана гээд явж байгаа нь төрийн оролцоо байгаагийн хамгийн том илэрлэл. Гэвч эдгээрийг тэд хэний мөнгөөр хийж байгаа вэ? Мэдээж татвар төлөгчдийн мөнгөөр шүү дээ. Тийм учраас төр өөрийн оролцоог улам нэмэгдүүлж улам их хэрэгтэй хэрэггүй аймгийн угтах хаалга, элдэв төрийн хөнгөлөлт, хишиг нэрийдлээр бидний зовлогоо зовоож олж байгаа татварын мөнгийг ийш тийш тараагаад хаячихдаг. Эсвэл аль нэг хувийн банкинд хийгээд байж байтал нөгөөх нь дампуурах жишээтэй. Харин сүүлийн хэдэн жил төрийн оролцохгүй зүйл гэж байхгүй болсныг бид сайн мэднэ. Тийм болохоор л тэдэнд илүү их мөнгө хэрэгтэй болж ард иргэд бизнес, худалдаа аж ахуйн эрхлэгч бидний нуруун дээр ирэх татварын дарамтаа улам нэмсээр байгаа шүү дээ. Үүнийг бид эхний жишээн дээр хөөрхий Батагийн амьдралаар тайлбарлаж өглөө. Тэгвэл либертар үзэл санаа нь Батагийн жишээн дээр хэрхэн хэрэгжиж болох вэ? Либертар үзэл санааны дагуу хамгийн эхлээд Бата ямар бараа борлуулах, ямар үнээр зарах, хэдэн цагт хааж нээх гэх түүний хүсэл бас сонирхлын асуудал болон хувирна. Мөн төр түүний ажилд хязгаарлалт тавихгүй, элдэв архи тамхины зөвшөөрөл авах хэрэггүй болж байгаа юм. Бас Бата дэлгүүрээ нээхдээ заавал төрөөс 10 20 зөвшөөрөл авах шаардлага гарахгүй нь л дээ. Зөвхөн төр түүний хувийн өмч болох дэлгүүрийг хуулийн дагуу хамгаалж шаардлагатай тохиолдолд үйлчилгээ үзүүлнэ. Мөн дээрэс нь Бата тийм ч өндөр татвар төлөх шаардлагагүй болох бөгөөд ингэснээр түүнд ирэх төрийн дарамт нь асар их хэмжээгээр буурч Бата одоо ч эхнээсээ л алж өгөх боломжтой боллоо шүү дээ. Мөн төрийн оролцоо нь илт буурсны ачаар элдэв даргын хүнд суртал хаалганы цаана үлдэж хэн нэгэнд давуу эрх олгох асуудлууд мартагдаж орхив. Ингэснээр Бата нэгдүгээр хорооллын бусад дэлгүүрүүдтэй шударга өрсөлдөж хэр чинээ илүү сайн үйлчилгээ, бараа, үнэ санал болгож чадна тэр хэвээрээ Бата орлоготой байх нөхцөл бүрдэнэ. Өөрөөр хэлбэл түүний бизнес эрхлэх ба түүнээс ашиг олох нь цэвэр Батагийн хариуцлагын асуудал болж төр үүнийг орхин одно. Тэгвэл Батад хувийн бизнесээ эрхлэхэд нь дарамтгүй байлгаж эрх чөлөөг нь хагаснаар ямар давуу талууд үүссэн бэ? За нэгдүгээрт Батагийн татварын дарамт бууж мөнгөн орлого нэмэгдсэнээр бизнес нь өргөжиж өөр бусад салбаруудаа нэгдүгээр хороололдоо нээ. Ингэж Бата нээсэн салбар бүртээ хүмүүсийг ажилд авснаар тэдгээр хүмүүс ч гэсэн мөн тогтвортой цалин өгснөөр ажилчдын нь амьдралын чанар, эдийн засгийн байдал нь эрс сайжрав. Дээрээс нь бас Батаа ч биш өөр мянга мянган цэцгээ навчаа болдоо эд нарт нөхцөл байдал үүссэнээр манай улсын иргэд төрийн халамжийг царай алдалгүй аяндаа эдийн засаг амьдралын чанар нь дээшиж том зургаар мөнгөний эргэлт нэмэгдсэнээр өнөө айхтар үнийн өсөлт ч багасав. Энэ бол либертар үзэл санааны гол зорилго үр дүн юм шүү дээ. Либертар үзэл санаа нь үндсэндээ төрийн хязгаарлагдмал оролцоо, өмчлөх чөлөөт. Чөлөөтэй эрх, эдийн засгийн эрх чөлөө, чөлөөт зах зээл, мөн хувь хүний эрх чөлөө буюу тухайн хүний хариуцлага гэсэн гол ойлголтууд дээр тулгуурладаг. Гэвч байнгын дарамт, хаалт боолтон дунд амьдардаг бидэнд энэ магадгүй үлгэрийн юм шиг санагдаж байж болно. Тиймээс хэдүүлээ өнөөдрийн гол сэдэв болох Аргентин улсын гашуун туршлагатай танилцъя. 20 дугаар хэсэг. Аргентин мөрөөдөл. Аргентин улсын түүх нь манай одоогийн нөхцөл байдалтай тун ойр. Нэгэн цагт Латин Америкийн сув хэмээн цоллогддог байсан Аргентин улс нь их хямралаасаа өмнөх буюу 1880-ад оноос 1930-ад оны хооронд дэлхийн хамгийн чинээлэг улсуудын нэг байлаа. Чинээлэг гэдэг нь тухайн цаг үед дотоодын нийт бүтээгдэхүүний үзүүлэлтээр баруун Европын их гүрнүүд болох Франц, Германы хэмжээндээ гэсэн үг. 20 дугаар зууны эхэн үед Аргентин улс нь Европ тивд үхрийн мах, үр тариа, ноос ноолуур зэрэг түүхий эдийн гол экспортлогч байж байгаад эргээд Их Британи зэрэг гадаадын улсуудаас их хэмжээний хөрөнгө оруулалт татаж чадсны ачаар төмөр зам, боомт, зам гээд дэд бүтцүүд нь тухайн бүс нутагтаа байхгүйгээр өндөр өгдсөн байв. Үүний хэрээр иргэдийн аж амьдрал, нийгэм соёл нь ч маш өндөр түвшинд очиж тухайн цаг үеийн Итали ба Испани цагаачид Аргентины нийслэл Буэнос Айрес хотыг Өмнөд Америкийн Парис хэмээн нэрлэдэг байлаа. Гэвч Аргентины алтан үе хэмээн нэрлэгдсэн энэ цаг үе 1920 онд болсон их хямралаас үүдэн нуран унав. Учир нь Аргентин улсын эдийн засаг нь түүхий эд ба газар тариалангийн бараа бүтээгдэхүүний худалдаанаас хэт их хараат байжээ. Америк нэгдсэн улсаас үүдэлтэй дэлхийн эдийн засгийн хямрал нь Аргентин улсад ч хүндээр туссан бөгөөд үүний үр дүнд 1930 он гэхэд төрийн эргэлт гарч нийгэм эдийн засаг улс төрийн он удаан жил үргэлжилсэн хямралын эхлэл тавигдав. Ингээд 1946 он гэхэд ерөнхийлөгч Хуан Перон засгийн эрхэнд гарснаар Аргентин улс тэр чигтээ халамжийн улс болон хувирч. Тэр бээр Аргентин улсыг ганц тэжээж байсан газар тариалангийн салбарын экспортын орлогыг аж үйлдвэр ажилчдын эрх ашгийг хангахад зарцуулж байсан ч мөн зэрэгцээд маш өндөр өртөгтэй халамжийн бодлогыг хэрэгжүүлж байлаа. Үүний үр дүнд нь бараа бүтээгдэхүүний үнэ тэнгэрт хадаж гадаадын өрийн хэмжээ улам ихсэж зах зээлийн өрсөлдөөн бараг үгүй болж Аргентины төр нь ард иргэдийнхээ амьдралд бараг өдөр болгон шахуу оролцож байв. Ингэж явсаар 1970-ад онд Аргентин улсад цэргийн дарангуйлал тогтжээ. Мөн 1982 онд Их Британи улстай хийсэн Фолкландын арлын дайны улмаас Аргентин улс нь бүрэн дампуурлаа зарлав. Хэдийгээр 1983 онд дахин ардчилсан сонгуул явуулсан ч гэсэн нөхцөл байдал сайжралгүй байсаар байгаад 1989 он гэхэд Аргентин улсын инфляц 5000% хүрчээ. Ийнхүү түүнээс хойших төрийн хатуу зохицуулалтууд мөнгөний ханшийг барих гэсэн нэрийдлээр их хэмжээний мөнгө хэвлэсний улмаар гал дээр улам тос нэмэн Аргентин улс улам л нийгэм соёл эдийн засаг улс төрийн гүн хямралд орон 21-р зуунтай золгов. Ингэж 80 жилийн турш гүн гүнзгий хямралд амьдарсан аргентинчууд сүүлдээ арай өөр сонголтыг эрэлхийлж буцаад өөрсдийн алтан үеийг эргүүлэн авчрах Аргентин мөрөөдлийг тээж байлаа. Харин хавиар мэллээ Аргентины ард түмэнд өнгөрсөн он жилүүдийн алдаа завхарлыг арилгаж данхар төрийг цахилгаан хөрөөгөөр тастан хаяна хэмээн амласнаар ерөнхийлөгч болов. За тэгвэл тэрээр сүүлийн нэг жилийн дотор ямар амжилтуудад хүрч чадав? Юун түрүүнд Хавиар Милей нь өмнөх зүүнний бодлогыг баримтлагч засгийн газар үе дамжин ирсэн үүсгэсэн хүндхэн нөхцөл байдалтай Аргентин улсыг өөр дээрээ хүлээн авсан. Милейгээс өмнө аргентинчууд цалин буусан өдөр шууд дэлгүүр орон хоол хүнс авдаг байжээ. Учир нь маргааш нь шууд л үнэ өсчдөг болохоор шүү дээ. Бас иргэдийн дунд Аргентин песогоос илүү долларын гүйлгээ өргөнөөр тархах болсон байв. Иргэдийн ядуурлын түвшин нь аль хэдийн 40% хүрсэн байсан ба энэ ойролцоогоор 3 хүн тутмын нэг нь ядууралд автсан байсан гэсэн үг. Нийгмийн хүрээнд баян ядуугийн зөрүү асар их байсан бөгөөд өмнөх перонист засгийн газрын улмаас уламжилж ирсэн халамжийн бодлого нь төсөв дээр улам их ачаа үзүүлсээр л байлаа. Мөн өндөр инфляц, тогтворгүй ажлын байр, авилгалын хэрэгүүдээс болж иргэд гудамжиндаа өдөр болгон шахуу жагсаал цуглаан хийж улс төрийн тогтворгүй байдал улам ихээр өсөж байв. Хавиар Милей ерөнхийлөгч болсныхаа дараа хамгийн түрүүнд 600 гаруй үйл ажиллагааг тусгасан онц байдлын зарлиг гаргав. Үүнд нь хэд хэдэн төрийн өмчийн компаниудыг хувьчилж нээлттэй болгох, татварыг багасгах, төрийн зүгээс явуулдаг эдийн засгийн оролцоог багасгах, мөн төрийн татаасыг хасах, сонгуулийн системд өөрчлөлт оруулах зэрэг шийдвэрүүд багтсан байв. Милейгээс өмнө Аргентин улс нийт 19 яамтай байсан бөгөөд Хавиар Милей өөрийн засгийн газрыг 9 яамтайгаар байгуулж бүхэл бүтэн 10 яамыг нь хасаа ичиж ингэж хамгийн эхний төсвийн таналлыг гүйцэтгэв. Дараа нь тэрээр иргэдээ гадаадын банкнд байршуулсан хөрөнгийг нь буцаад Аргентин улс руу оруулж ирэхэд татварын хөнгөлөлт үзүүлэхийг амласнаар үр дүнд нь 18 тэрбум доллар Аргентин улсын банкудад эргэн орж ирэв. Инфляцийг бууруулахын тулд тэрээр төсвийн тодголыг хийж төрөөс үзүүлдэг халамж татаас хөнгөлөлт зэргийг алга болгожээ. Мөн төрийн байрны түрээсийн бодлогыг үгүй хийснээр түрээслэгчдэд давуу тал үүсэж үнэ тогтворчов. Үүнээс гадна Хавиар Милей газрын ховор элементийн салбартаа хөрөнгө оруулалт татах үүднээс гадаадын компаниудаас авах татварыг бууруулсан байна. Үүний үр дүнд Аргентин улсын инфляц жилийн 211%-аас 2.5% болтлоо буурав. Мөн мөнгө хэвлэх бодлогыг хорьж төрөөс олгодог өндөр дүнтэй элдэв нийгмийн хамгаалал халамжийн бодлогыг үгүй хийснээр Аргентин песогийн ханш тогтворжээ. Хэдий энэ байдлаар эдийн засгийн зарим үзүүлэлтүүд сайжирч байгаа ч гэсэн зарим нь үргэлжлүүлэн мууцаар л байна. Хавиар Милей ч засгийн эрхэнд гарахдаа ард түмэндээ хандаж хэлсэн байна. Юмс сайхан болохоос өмнө эхлээд мууднаа хэмээн анхааруулж байсан байна. Түүний хэлсний дагуу 2024 онд Аргентин улсын гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээ 25%-аар буурсан ч 2025 онд 15% хүрч цаашлаад 2026 онд 21% болон өсөх төлөвтэй байгаа нь хонгилын үзүүрт гэрэл харагдаж байгаагийн илэрлэл юм. Цаашлаад 2026 он гэхэд Аргентин улсын эдийн засгийн голлох үзүүлэлтүүд нь сайжрах төлөвтэй байгаа бөгөөд үүний хэрээр ард түмний дундаж Хавиар Милейн нэр хүнд өндөрт байсаар л байна. Тэгвэл Аргентин улсын хувь заяаг шийдэх ахин нэг голлох үйл явдал нь энэ онд болох бөгөөд хэрэв энэ удаагийн сонгуульд Хавиар Милейн эрх чөлөөний дэвшил нам нь олон хулж чадвал түүний бодлогод улам бүр хурдан үр ашигтай болох билээ. Товчхондоо Хавиар Милейн эрс жидэмгүй хурц гэж болохоор шийдвэрүүдийн хүрээнд Аргентин улсын нөхцөл байдал сүүлийн нэг жилийн дотор. Тооцоолж байснаас илүү хурдтайгаар сайжирч дэлхийн олон улс орнууд түүний жишээнээс суралцсаар байна. Тэгвэл монголчууд бид хавир мэлээ ба түүний либертари үзэл санаанаас юуг суралцаж болох вэ? Өнөөдрийн байдлаар бид Монгол улсын нөхцөл байдал ямархуу түвшинд байгааг сайн мэдэж байгаа. Юуны түрүүнд засгийн газар маань түүхэнтэй байгаагүй өндөр хэмжээтэй төсвийг баталсан. Дараа нь удаан хугацаанд төрөөс хамааралтай байсан эрчим хүчний үнийг чөлөөлж үр дүнд нь голлох бараа бүтээгдэхүүнүүдийн үнэ өсөв. Дээрэс нь хотын даргын маань өдөр болгон шахуу хийх энж зүйлийн татварыг нэмэн тэрийг ч тэгж өсгөнө гэх мэт пранк гэмээр мэдээллүүд нь Монгол улсын иргэд биднийхээ гайхшрлыг улам бүр барж байна. Мөн төрийн үлэмж том данхар хэмжээг бол ярилтгүй гэж бодож байна. Өнөөдөр 3.5 сая гаруй хүн амтай Монгол улсад 200 мянга гаруй төрийн албан хаагч ажилласаар л байна. Тэр бүх хүмүүс бол мэдээж хэрэг татвар төлөгчдийн мөнгөөр залинжуулж байгаа. Дээр нь нэмээд байрлах унаа, суух ширээ сандлыг нь хүртэл бидний мөнгөөр тогшуулж өгсөөр. Бас өнөөдөр Монгол улсын төрийн өмчийн маань зарлагдсан 122 компани байгаа бөгөөд Монгол улсад үнэндээ чөлөөт эдийн засаг оршиж байна уу гэх асуултыг яахан эрхгүй тавиулж байна. 2023 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр байгуулагдсан 120 гишүүнтэй парламент бол нэг үгээр төр өөрийгөө хэр ихээр томсгож байгаагийн жишээлтэй. Гэхдээ яг гишүүдийн тоо олон боллоо гээд сайн ч юм байна, саар ч юм байна. Гэхдээ яг хавтай хуучин 76 хүн нийлээд хоорондоо ярилцаад кноптороод хууль баталчихдаг байсан бодвол бас арай олоолаа болж бас нэг аливаа нэг фракцийн эрхээр шийдвэр гаргах нь багасах байлгүй дээ гэж найдаж байна. Үгүй нээрээ бас бүр болоогүй улсын их хурлын гишүүн байж засгийн газарт томилогдож ажилладаг гишүүд ч цөөнгүй. Өнөөдөр манай улсын засгийн газарт нийт нэг ерөнхий сайд, 3 шадар сайд, 3 үндэсний хорооны дарга, 16 яамдууд ажилласаар л байна. Энэ бүхнийг дагасан хүнд суртал өнөөдөр биднийг ер нь туйлдуулж байгаа шүү дээ. За тэгэхээр бид бүхэн цалингийнхаа дор хаяж 24%-ийг татвар болгон улсдаа төлж байна. Харин хариуд нь Монгол улсын иргэд засгийн газрынхаа үйл ажиллагаанд шүүмжлэл өгөх болгонд асар их хэмжээгээр мөнгө тараадаг. Манайхан ч тэрийг нь аваад бараг сурч дээ хөөрхий. Гэтэл тэр нь бидний халааснаас гараад бусдад очиж байгааг харин ойлгохгүй явсаар л байна. Энэ бүх гажуудал бол бүгд л хэт их эрх ямбтай, хэт их даржин нэртэй, хэт том яриатай, хэт том төрийн эмэг л шүү дээ. Ер нь бол нэг үг байдаг шүү дээ. Цахиурын өндийн алдартай хөрөнгө оруулагч Навал Равикант нэгэнтээ хэлсэн байдаг. Тэр нь юу гэхээр баялаг бүтээхийг эсэргүүцэж буй хүмүүс ихэвчлэн зиндаа хайж явдаг гэж. Бас айхтаргүй байгааз. Тэгвэл бид үүнийг яаж засаж Аргентин улсаас жишээ авах вэ? Хэрэв бид Аргентин улсын жишгийг дагая гэвэл доорх алхмуудыг хийх хэрэгтэй болно. Нэгдүгээрт төсвийн таналт. Дарга сайд нарынхаа тансаглалыг хасна. Өдөр болгон шахуу төрийн ордон Шангрилад болдог өндөр зэрэглэлтэй өндөр өртөгтэй бага хурлууд уулзалт семинаруудаа хасна. Сайд гишүүд нар гадаад ажлынхаа төсвийг алга болгоно. Төсвийн орлогоо бодитоор харж төсөөллийн тоонууд зохиож хэт хийдсэн халамжаа устгана. Ард түмний мөнгийг аривлан хэмнүүлж сургана. За хоёрдугаарт бол жижиг бөгөөд хариуцлагатай төр байна. Өнөөдөр Монголд хэн нэгэн дарга цэрэг нарийн хамааралтай 200 мянган төрийн албан хаагч ямар хэрэгтэй юм бол доо бүү мэд. Энэ бол төрийн албыг чадварчуулах биш явдал бөгөөд төсвийн мөнгөнөөс идэх шимэгчлэх өөр нэгэн хэлбэр гэхэд бараг буруудахгүй магадгүй. Тиймээс эхлээд төрийн албан хаагчдаа цөөлж зөвхөн хамгийн чадвартай мэдлэгтэй хүмүүсээ төрдөө үлдээнэ. Ингээд төрийн ажлыг хийж байгаа гэдгийг нь сануулж хариуцлагыг нь ухааруулж төрийн бүхий л үйл ажиллагааны үр ашгийг нэмнэ. Харин зардлыг багасгана. Дараа нь төрийн яамдыг цөөлнө. Бидэнд хэрэгтэй хэрэггүй шадар сайд, дэд сайд, үндэсний хороод бас яг тийм хэрэгтэй гэж та нар бодоод үз дээ. Улс орны онц чухал салбаруудыг хариуцсан яамдуудыг сайд нартай л үлдээнэ. Ерөнхий сайд ба ерөнхийлөгчийн дэргэд байх хэрэгтэй хэрэггүй зөвлөх орлогч нарыг ч бас хасахад буруудахгүй байх. Данхар төрийг ер нь бол хавир мэлээгийн хөрөөг авчирч байгаад хөрөөчмөр байгаа. Бас стратегийн онц чухал ач холбогдолтой төрийн өмчит компаниудыг бүгдийг нь татан буулгаж оронд нь хувийн хэвшлээ боломж олон орон зайг нь тавьж өгвөл тэд нар яаж ашигтай ажиллуулахыг өөрсдөө мэдээд л хийчихнэ. За тэгээд хүн болгонд хариуцлагыг хүлээлгэнэ. Учир нь тэд өөрсдийн мөнгөөр биш татвар төлөгчдийн мөнгөөр буюу бидний мөнгөөр ажлаа явуулж байгаа. Хэрэв хариуцлага алдаж татвар төлөгчдийн мөнгө үрэн таран хийгдвэл хариуцлагыг нь үүрүүлнэ. Дарга мэргэжилтэн нэгтсэн төрийн албан газруудыг татан буулгана. Ингэж байж бидний нуруун дээрх ачаал багасаж төрийн дарамт үлэмж хэмжээгээр буурч Монголын ард түмэн амьсгаа авахтайгаа болох билээ. Гуравт татварын сутгал. Өнөөдөр бид зовлогоо зовоож татварын мөнгөө төлж байхад түүгээр нь төр тансаглах уу? Энэ зөв үү? Өнөөдөр иргэн та арай гэж сая төгрөг олж байхад төр нь 240 мянга гаруй төгрөгийг шууд татвар нэрийдлээр авч байгаа нь ариун явдал уу? Худлаа ярьсан хүнд өнөөдөр Монгол татвараас их зүйл байдаггүй. Яг хэрэгтэй зүйлдээ тэр татвараа тавьж чаддаггүй ер нь. Малчдын татварыг чөлөөлж нийгмийн даатгалыг төлж өгдөг атал цагийн ажил хийдэг оюутнуудын цалингаас татвар утах нь зөв үү? Энэ бол улс төрчдийн дахин сонгогдох гэсэн хэцүүхэн үйлдэл дээ. Тиймээс өнөөдөр төр ядууралтай тэмцэх нэрийдлээр халамж тараахаас илүүтэйгээр татвараа эрэх тэгш болгож хэмжээг нь багасгаад бүх хүнээс авдаг бол энэ чинь шударга шүү дээ. Нөөт төлдөггүй өчнөөн хүн байгааг бид бүхэн мэднэ. Төрийн өмчит компаниуд хэдэн зуун тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилладаг ч өөрсдийгөө шагнадаг нь бүр ил цагаандаа гарсан. Харин хувийн компаниуд нь татвартаа алуулж дампуурах шахаж байгаа нь үнэндээ шударга зүйл мөн үү? Тиймээс төр татвараа багасгаж нөөтийн сугалаагаа болиулж буцаан олголтын хэмжээгээ ямар нэгэн хэлбэрээр зохицуулах нь зөв байх аа. Тэгж байж л нийгэмд шударга ёс ноёлох байх л даа. Ингэж байж иргэдийн мөнгөн орлого нэмэгдэж эдийн засаг нь заавал төрийн оролцоогүйгээр эдгэрч зөв голдролтой орох байх. Дөрөвт зөв зүйлсийг шаардах. Халамж бол төрийн иргэдээ ялзарсан чигээр нь байлгах нэг арга байгаа. Халамжаас халамжийн оронд амьдардаг иргэд өнөөдөр манай нийгэмд хэтэрхий олон. Тэгээд тухайн төр засаг сонгуульдаа ялахын тулд халамжаар нь барьцаалж саналаа аваад байна шүү дээ. Худлаагаасаа тэтгэмж авна, хоолны талан авна, амьдрах чадвартай байж орлоготой, олон машинтай явж ийм тэтгэмж авдаг хүмүүс өчнөөн байдаг. Харин яг шаардлагатай хүмүүс нь тэнд зовсоор л байна. Өнөөдөр төр хувьцааны ногдол ашиг нэрийдлээр 135 мянган төгрөг тараахад тэрүүгээр доод давхаргын хүмүүст 7 хоног архидаж байна. Хүүхдийнхээ мөнгө, аав ээжийнхээ мөнгөөр архидаж хүчирхийлэл хулгай дэрмийг өргөжүүлж байна. Тиймээс ард иргэд нь одоо төрөөс үлгэрийн зүйл хүсэж хүлээхийн оронд зөв зүйлсийг хүсэж шаардаж тэмцэх хэрэгтэй. Олонхын зовж байж төлсөн мөнгө бусдын ходоодонд шингэх ёсгүй. Эцэст нь төр иргэнийхээ бүх эрх чөлөөг хаан богдуулдаг манай улсад бол дарангуйлал багатаагүй шүү дээ. Хүн. Бүр л төрөөс хариуцлага үүрэхийг шаардаж тэгж байж л бидний энэ гацсан гажуудсан нийгмээ засаж залруулж чадна. Эцэст нь төрийн оролцоог хязгаарлаж иргэний эрх чөлөөг дээдэлснээр эдийн засаг маань хүссэн хүсээгүй өсөж ард иргэдийн амьдрал сайжирна. Халамжаар бөмбөгдүүлэх цөөнх маань хүссэн хүсээгүй мөнгө алга болохоор ажил хөдөлмөр эрхлэхээс өөр аргагүй болно шүү дээ. Мэдээж хэрэг хүнд мөнгө өгөөд байвал тэр хүн яаж ч утсан ажил хийхгүй зүгээр суугаад байхыг л бодно шүү дээ. Төрийн элдэв дарамт хүнд сурталгүй болсон аж ахуйн нэгжүүд маань сэхээ авч өрсөлдөөний зарчмаараа сайн тодрон гарна. Тэр болгоноос нь монгол хүнд ажил олдож амжиргаа ч дээшилнэ. Эцэст нь төр иргэдийнхээ өмнөөс хариуцлага үүрэхийн оронд иргэд өөрсдийнхөөрөө алдаж онох эрх чөлөөг нь олгоосой. Ингэж байж л бид Аргентин улс лугаа адил сэхэж дэлхий лугаа хөгжих билээ. Иргэн баян бол улс баян. Хэрвээ энэ бичлэг танд таалагдсан бол таньдаг найз нөхөд болон ойр дорныхоо хүмүүст шеэрлэж яагаад Аргентин улс хөгжөөд яагаад Монгол улс хөгжихгүй байгаа жишээг тэдэнд ойлгуулаарай.